Hi. Бид нар table хэд вэ? 8 юм уу? За, одоо бид хоёр Шанхайд хүрч ирсэн, хамгийн эхний хоолоо идгээд байж гин. Тэгсэн чинь бид хоёр хоёулаа халуун ногоотой хоол идэхгүй гэсэн чинь энд одоо ингээд битүү халуун ногоотой хоолнууд, юу идэх юм мэдэхгүй байна. Гэтэ ямар ч байсан гоё хоол авч иднэ. Оюун зүгээр ясны шүл байна. Ямар ч амтгүй. Yay! Мм. Харагдчихна. Төмсөн. Хүмүүс гоймоо хоёр. Cheers. Тэр байна. Хүн гэсэн те. Bund гэдэг нэртэй гэсэн те. Хоёулаа би явах баа газар уу? Үгүй, очих газар. Аа, баа. Bund руу очиод Бонд бонд. олцгаая. Bund руу очиод олцгаая. За, hi. Яг одоо East Nanjing гээд газар ирсэн. Тэгээ одоо найзуудтайгаа уулзах гад энд уулзъя ярьсан. Тэгээ одоо манай хоёр найз яг ирж гин гэж байна. Тэгээ одоо хаанаас яг ирэх нөө ингээл гэсэн чи амар олон хүнтэй болохоор бас яг сайн харагдахгүй байна. Мартууд бол амар их хүнтэй. Тэгээ жоохон ядраад гараад ирлээ. За, сайн уу? Оо. Сайн уу? Жүжиг. Оо. Тэ чамайг энэтэй андуур. Харуулж болохгүй хаа те. За, манай vlog т сайн уу гэж хэлээрэй. Хай. Хоёр найзтайгаа уулзлаа. Та хоёроо сая бүрхтээ амар амар удаан удаад шүү дээ би бүр. Миний буруу. Гөшөөхтэй угаасаа. За, тэр дараа яриа. Надад Ярьж чадахгүй. Йоо, ямар хөөрхөн юм бэ, сандсан биш нэ. Йоо. За за, хайчгаа. За, тэгэхээр одоо Шанхай Bund дээр ирсэн байна. Тэгээд яг энэ авирах айгуу тийм гэрэлтэй, тэг амар амар хүнтэй юм те, амар crowded. Тэгээд зүгээр гоё зураг морог даруулаад view нь айгуу гоё юм. Гэтэ би яг энэ усан онгоц дээр нь явж үзмээр ах юм. Усан онгоцыг харуулъя л та. Би яг энд явмаар байна. А тэгтээ бас Шанхай аялал дуусаагүй юм чаа. Явах байлгүй дээ те. За, тэгэхээр дараагийнхаа destination дээр очиод уулзцгаая. Хоёр явсан. Yay! Энэ бол шүлтэй бууз юм байна. Ийм том байд юм байна. Тэгэхээр ийм хүүхэн гоё харагдчих шүү дээ. Би бүр Тэгэхээр нэг ингэж нэг цэцгэн үзүүлээ. За, тэгээ шүлийг ууж үзэх үү? Хаанаас хэлсэн? Шүл хараад лээ. Яг шүлэг юм уу? Юу гэж хэлэх юм бэ те? Бүр ямар ингэ. Нүг нүг. M&M's дээр ороод ирсэн байна. Сая яг одоо юу нэг юм People Square гэдэг Шанхай бас нэг юм газар дэлгүүрүүд дээр нь одоо гисэнгээ юм үзэж явж байна юм уу? Ее, тийм үү? Эдгээр бас ямар хөрх юм те. Сая M&M орсон чинь амар олон хүмүүстэй, тэгээ өдөржингөө гадуур явсан болохоор ядраад тэгээ одоо жоохон амар сууж агаад харахгүй үргэлжлүүлээд энэ тавиараа нэмсэн ирсэн юм чам гоё яг энэ хэсэгтээ танилцаад явъя гэж бодож байна. Өнөөдөр яг Шанхайд бороо ороод, тийм болохоор хүмүүс ч бас айгу бага. Гэхдээ амралтын өдөр. Тэгээ гадуур удаа яваад болохоор жоохон нороод, би бас сая айгу нойтон өндөр суусан чинь 19 мамаар тэр чигтээ норчлоо. Аа. Амар хөөрхөн байна те. За одоо нэг ийм газар байна. Бүр амар гоё газар байна. За. 5 цагаас таалаа гээд хугацаанд дуусаад гараад ирлээ. За тэгэхээр Jade World-та тэмдэглэгээ ирээд энэ аваар жоохон яваад үзээд байж нэг одоо яг энэ доторхыг нь ярих юм бол айгуу тийм traditional айгуу мурхад ихтэй. Тэрийг айгуу гоё юм улсаараа хүмүүс нь айгуу хүндэлдэг санагдаа одоо ингэ тэр багнаар нэг хойд. Буларетаас авсан би. Чи ямар гоё юм бэ нэ? Тамла. За за хоёулын энэ зөвөр хөрхнө үйж. Ямар юм бэ? За одоо Би за сайн уу гэрээ миний vlog. сайн уу? Өөрийгөө харах чинь тэгтээ амар гоё. Миний vlog сайн уу гэрээ. За бид одоо яг яат руугаа гарах гад усан гоц руугаа гарах гад үүдэндээ бүртгүүлж байна. За ороорой гинэ. Амар тоглоод хавчаас нүр амар хөрхөн болсон юм шиг. Баярлалаа найз. Буу гарах чинь юм. Буу тул чамайг л бодсон за. Буу. За нэг хөрх хараарай. Аа. За сайн уу гэрээ. Дахиад сайн уу гэдэг. Энэ тэнгэр ямар гоё гарч байна. Вау. Вау. Үгүй ийм гоё ах юм уу? За хоолоо идэ те. За наа чи юу вэ? Энэ буфе олнод энэ будаатай бууз уу? What? Ах юм уу? No. За бид хэд явсан хоол, миний авсан. Чи харуултаа чи одоо. Оо, ээ. Ийм вифтэй байна. Хүү юу барай явж байна? Юу барай явж ах вэ? За cheers нэ. За cheers. Энэ view ямар гоё яана. Woo! Амар гоё л юм тий. Бас үзэх хэрэгтэй л байсан юм байна. Үүсэх ёстой experience байсан Байсан юм байна. Чи өнөөдөр ирмээргүй байна гэдээсэн яасан. Амар ирмээр байсан байна. За би өчигдөр найзуудтайгаа гараад тэгээд Шанхай бас шөнийн амьдралыг нь сонирхоод яг найзуудтайгаа нэлээ яваа. Тэг өнөөдөр болохоор айгуу тийм бас chill эхэлж байна. Одоо яг тийм амар ингэн тэгнэ гэсэн төлөвлөгөө байхгүй, зүгээр яг нэг юм bridge дээр ирсэн. Тэгээд одоо жоохон юм идэх юм гэдэг нэг хоолны газар болсон чинь тэр газар нь амар гоё view тэй байгаад би та таруулъя гэж бодоод. Тэгэхээр ёо, ийм гоё view тэй газар болоод алхаж явж явж байгаад яг үсэж унахын наан нь ийм газар болж ш. 2 цаг яг усан онгоцоор одоо явхад нэг тийм амар удаан санагдаал, ингээл цаг бараг явж өгөхгүй байх тоо гэж бодсон чинь амар хурдан явсан өчтөр завин дээр ингээл вау гэл ингээл ийш тийш яг building харсаар байгаа л, гайхширсаар байгаа л, тэгэл цаг амар хурдан явсан. Одоо би юм идэх байгаа газар маань болохоор ийм газар байна. Хөрхөм ш. За, би найзтайгаа ингээд яг нэг ийм shop онд ороод ирсэн. Vivienne Westwood-ийн. This one is so cute. Энэ харта. Наач жоохон илэгдсэн байна. Яг юм second hand газар ороод ирлээ. Энд бол амар хөөрхөн Vivienne Westwood-ийн байт юм аа. Энэ бол яга хийцэн да. Тийм ээ тий. Яна, энэ ямар хөөрхөн юм. Вау. А нана штэ. Nice. Янз бүрийн юм нам өгөхгүй шнэ за. Ингээд чидөө. За. Чи авт би авчих. Надад нэг юм өмсчгөр гараад ирж байна. Хөө, тэрээр гараад ирж байгаа байхгүй юу? Яа, энэ малгаас хөөрхөн юм аа. Наадах чи аваач нэ. Оо. Миний бомбогш. Ийм хөөрхөн мэрэгэн мөрч харсан танд. Йоо, нэг гэдэг нэг чарсан. Инста амар зураг байна. Йоо. Энэ Gentle Monster-ын шинэ collection-ы doll ууд маань. They're so pretty. Оо, яа яасан бэ? Тэ идэх гээл. Би та. Оо, хийгээд ш. Let's go. Ooh, damn. Амар штэ. Хүү. Оо штэ за. Гоё торт идье гэж бодчихсон чинь харин гоё тортны газар олчлоо. Би яг энийг авсан. Ваа, ямар гоё харагдаж байна. Хөдөлгөөд яваад байсан чинь юу яатсан биш. Муухай болсон биш. За, хай. Яг одоо би өөрийнхөө Шанхай асан vlog ыг эдэдлээ сууж байна. Тэгээд Шанхайд найзуудтайгаа бас газар үзээд, ер нь айгүй гоё цагийг өнгөрөөсөн. Тэгээд яг хэзээ ч мартагдчихгүй яг нэг юм миний амьдралын мөчүүдийг минь яг нэг болсон байна. За, тэгээд энэ vlog маань болохоор миний хамгийн одоо YouTube дээрх хамгийн анхны маань бичлэг болж орж байна. Тэгээд миний бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд цаашдаа өөр нь өөрийнхөө YouTube дээрээ гоё гоё бичлэгүүдийг хийнэ гэж бодож байна. Тэгээд та бас надад гоё бичлэгний санаануудыг зөвлөх хэрэгтэй шүү. Мэдээж бичлэгийг маань үзсэн та хэдтэй маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр ирээд уулзъя. I love you guys.